Эсхий түүрхтэн үзүүлж байна. Тарган сайн үлчиж байна уу? Сайхан, тарган сайхан үйлж Сайхан байна. үлчиж байна. Сонин сайхан яваа. Оо, тавлаг сайхан. Монгол их орноо тоорол яваад штэ. Эсхий түүрхтэн нэвтрүүлгээрээ. Үзэдгүү. Таньдаг болжээ. Малгай гарчин таньдаг болсон баг гэдэг бол тий. Юм аа. Малгай гарч. Аймгийн аварга малчаа. Аймгийн аварга болчих. Алдар нэр нь хэвлээ байна. Амгалангийн чивч магтгүй байна. Оо, зөв зөв. Маллаа маллаа. Маллаа маллаа тэмээ болтой маллаа л байж байна дөө. Сайхан буйныг үргэжтэй. Аа Мал мал гэдэг сайхан шүү дээ. аа сайхан сайхан. За, өнөөдөр тэмээний баяр болж байгаа, тийм ээ. Аа, тийм байна. 6 жил ууцсан минь тэмээний баяр болоод. Тэмээ. Одоо нөгөө уралдаж байгаа тэмээн рүү. Аа, уралдах гэж байгаа тэмээ ирж байна. Айл оролцож байна. За, энэ ерөнхийдөө нэг Хэд байна тэр? 7 11 тэмээ, 12 тэмээ өтсөн байна. За, тийм байна. Тэгээ ингээ зарим нь 2 3. Нодон нэг 10 тэмээ, 9 тэмээ явсан байлаа, тэмээ явсан. Тэгээд энэ жил болохоор зарим нь 2 3 энэ төр болоод ирэхээр Жилээс жилд ер нь жоохон өргөж. Өргөжих байх л гэж бодож байгаа. Аймагт тавд ордог шүү дээ. Манай сум тийм байх. За, тэгээд ер нь бол өргөжөөсэй л гэж л боддог, дэмжиж байгаа тийм хүн тий. Энэ нүүдэл соёл ба тий. Аа, энэ нэг ингэ дэмжиж авч явах байсан л гэж бодож явдаг л хүн. Энэ одоо нүүдлийн соёл бол одоо бас ингээд байх юм бол энэ чинь дэлгэрээд байх юм. Тийм шүү дээ. За, хэдэн километр уралддаг юм бэ? Одоо 5 км гэж яриад байгаа, 5-6 км бол уралдах гэж байгаа шиг байна одоо. Өмнө нь их уралдаж барьж байгаагүй болохоор. Аа. Насны тоо яадгийг хүүхд одоо морийг бол одоо Нас хязгаар байхгүй шүү дээ. Нас хязгаар. Морь бол ерөөсөө юу. Одоо том хүн байлаа гэх тэмээд жоо ачаа мачаа болох тал байх. За, яг арай нэг хөнгөрүүлэл уралдах байх тэрнээс. Аа, зөв зөв. Болохоо байхад өөрөө суудсан ч болох юм байна. За, сайн байцгаана уу? Сайхан сайхан үлж. За, сайхан сайн явцгааж байна уу? Мөнх хоёрын гөхт юм байна. Однон айрагдсан тийм ээ. Аль? Энэ гөхт юм ээ. Аа. Энэ одоо хөх гэж ярих уу? Тийм, гөхт юм ээ. Энийг бол би одоо морь. А, энэ цагаан тийм ээ. Хул мол хонгор гэж явж байгаа. Тэмэг одоо зүс нь бол өөр үү? Тий. Тий, өөр өөр бүгд өөр л дөө. Аа, энэ болохоор ямар зүсний тэмэг? Цагаан тийм ээ наадах чир. А, цагаан гэж. Аа, энэ миний тийм ээ төмөлцөө гэдэг хүн үйсэн тийм ээ байна. Тий. Тий. Мориор бол одоо би нэг дээр мэр хонгор монгор гэж гэх. Аагүй, тийм биш. Тийм биш юм байна тий. Өөрийн гэсэн зүстэй. Ийм Энэ мөнх хоёрын гөхт юм байна. Одноо айрагдсан тийм ээ. нодлоо харагдсан тийм. Тий. Ким бил яах юм дөө? А, энэ кэний төв? Аа? Кэнийх юм? Кэнийх юм? Кэнийх юм? Чимбах юм уу? А, Чимбатын гөхт юм байна. Энэ хоёр тэмээ нодлоо яасан. А, энэ шинэ уралдаж байгаа тийм ээ үү те? Одоо ингээ тэмээг одоо мориор бол одоо нэг хурдан урагшин нүд юугаар нэгээл хараа шинжлэх тэмээг ер нь тэгдэг юм уу? Тийм байгаа. Байгаа юм. Байлгүй яах вэ? Яа шинжих одоо чинь та хардаа хурдан тэмээг. За, одоо энэ нарийнхан дөө мөч гочтой шөвгөр шуутай гээл тэгэл янз янз байна. Хушуун шөвгөр байх юм байна. Аа, хушуун шөвгөр урт Нүд тийм бас байна. харах уу? Аа, нүд бас гурц мурц тиймэрхүү байна штэ. Аа, бас тод. Аа, гоё юу байна гэж байна. Одоо Тэр шарт юм ээ. туурай нь одоо ямар вэ? Аа, Аа. мөнх хоёрын хоёр тийм ээ, энэ хоёр юм байна. Эднгийн яригц хоёр тийм ээ, энэ хоёр. Аа. За, сайн байна уу? Сайхан сайхан үлж гэнэ үү? За, тэмээ хурдан уу? Одоо уралдах гэж байна тий. За. Хэлүүлсрээр нэлээ харсан ах гэж вэ. За, одоо тэгээ барайнд очиж байгаа сайхан хуучлаа да. За, тэзээ айрагдчихсан нодлоо. Аа, нодны яригц хоёр тийм ээ, энэ хоёр. Мөнх хоёрын хоёр тийм ээ. Тэр цаатлын хар малгайтай тийшээ урагшаа явж байгаа. Шокко. Иншлагер өдрөх. А, энэ шар тийм ээ, нодны манай сумд төрүүлсэн тийм ээ. Шар шар гэж ярих уу? Шар тийм ээ тий. Аа. Залуу яач Пүрв пүрв байна уу та? пүрв дэржин шар тийм ээ, өөрөө оролдож байна. Өө, зөв. Тий, өөрөө унаад өөрөө оролдчихдаг. Тийм байна Тий, тий. морноос амар юм шиг байна манд бол. Тийм ээ. Унаач хөөхт олдохгүй их амар байх. Тий, болохгүй л өөрснөө суучихна. Морин ч нөгөө нэг даатгал матгал гэл бөө юм болдог штэ, тийм байхгүй. Аа. Тийм амар. Ер нь бол одоо насны юу одоо насны хязгаар байхгүй. байхгүй. Болтгоо- Жингийн хязгаар ерөөсөн байхгүй. А, юу? Тэмээ юу? Та тий. А, энэ юу байгаа? Тайлаг гэж нэг уралдаг. За, тэндээс л эхлэх үү? А, тайлаг гэж нэг уралдаа. Тэгээд тэрнээс дэш бидүүн тэмээ гэж уралддаг. Нас нь бол хамаагүй холдоол. Тайлаг юу хоёр ялгаж. Аа, ялгаж. Тайлагаас одоо хэдэн хэдэн нас нь үлээ? Тайлаг гэхээр одоо 3 4 настай тэмээг тайлаг гэж 3-4 уралддаг. Тэрнээс дэш болохоор тэгээ нэг уралдаж чадах юм аа. Аа, зөв. Одоо морьсыг сойж моохын тулд одоо тэмийг одоо яасан бэ? Бас л Унаач хөнгөрүүлж барайл тэгэл бас л уралдаж орж. Янз янзаар л цааштай. За. За тэгээ барай дээр очиж байгаа сайхан хуучлаа да. Та одоо 5 км-аас энэ ирсэн үү? Та ер нь бараг болж байна. За эндээс гарах уу те? За. За тэгээд Алтан тэмээнийхээ сайхан хөлн хөнгөн байж хурдан байх болтугай гэж сайхан ерөөе. За. Залуу даваас өрн гихт юм. Мөнх хоёрын улаан тийм ээ. Хойноос орж ирж байна. Тэр цогоод байгаа. Аа. Тийм байна. Тэр уртлын. За төрүүлж яваа бол өднгийн төрүүлсэн шар тийм ээ. Гушуулдаад гараа авчиж байгаа юм байна. За нодон төрүүлсэн. Нодонгийн төрүүлсэн шар тийм ээ. Гушуулдаад гараа авчиж байгаа юм байна. Тэгээд ер нь хайрагдсан тэмээнүүд юм байна да. Жилээс жилд их өргөн дэлгэр болж гэнэ үү те? Манай сум багийнх уу? Одоо өөр сум харьяагаар л явж байгаа. Сумын харьяатай тэмээнүүд байгаа. Нодонгийн төрүүлсэн 3 тийм ээ. Ер нь явчлаа тэр төрүүлээ тасраад. Хоёроос хоёрг нь бас их нарийн биз. Аа. Битүү цогуул. Өөрөө уяад өөрөө унаад явчихдгаар их давуу талтай. Тийм байна. Харин морийг бодоход тийм юм аа. Одоо амын одоо яг л морьтой адилхан нэг ам. Тэгэл тааруулаад татаад явах нь ялгаагүй тийм байгаа. Ялгаагүй. За төрүүлсэн шар тийм ээ. Хушуулдаал яваад байна да. Одоо дөнгөж эхэлж штэ. Тийм байна. Газрын тал өнгөрөөд ирэхээр л юм мэдэгдэнэ үз. Тэгнь. Доохондоо бол ингээл. За машины видеор одоо нэг 30 30-таа л ер нь явдаг юм байна тий. 30-таа л явдаг юм байна уу? Тийм байна. 20-таа 30-таа л явдаг юм. Аа. Ер нь бол тийм одоо хэдэн жил одоо ер нь уралдуулаад тэгээд юм болох уу? Тэмээгүй. Тий. Хэд удаа орд. За ер нь юу штэ. Тэмээ чинь яг нөгөө жил таадаг юу тээдэг гэдэг утгаараа бас морийг утгад арай л олон жил. Олон жил явах уу? Наслан нь бол. Одоо ийм сайхан Монгол энэ бас нэг тэмээний өв соёл шүү дээ. Тий. Бас л тэмээ гэсэн өөрийн гэсэн бас л ардуу шиг тий. Одоо тэмээний хэрэгс нь өөрийн гэсэн бас нэг зориултаараа хийдэг бас нэг энэ уяа соёл бас тааруул уях гэдэг одоо бас машин одоо гарчаас. Таны тэмээ хаана явна? Та үгүй. Миний тэмээ одоо энэ цагаан тэмээ. Ноёр тэмээ нэ. Саатлын цагаан тэмээ явж байна. Төмөлзий гэ залуу байсан. Аа. Тэрийг оруулж араас нь явж байгаа өргөн газар дээр байна. Сумандаа бол одоо тэмээгээр 5 ордог сум шүү дээ. Манай цагаан чулуу сум маань тийм ээ. Аймгаас 5 ордог. Аймгаас 5 ордог. За. За сар яриад яриад. За энэ миний нэг тэмээ явж байна. Тэр таны тэмээ юу? Танаа хүн унж байгаа мó? Үгүй. Өөр хүнээс уралд болж байгаа. Эмэгтэй үйлдвэрлэл сум явж юм тий. Аа, эмэгтэй хүн уралд нь насны хязгаар байхгүй. Шин аргаалцахгүй наадах чинь. Хөрөмжгүй цаг л да чинь. Тийм дулаалцсан цаг болохоор. Ер нь ямар цаг үед нэг сайн байх вэ? Өвлөл тэмээний чинь хамаг идэлгээ хэрэглээ унуулаа ондгоо өвөл. Өвөл сайн байх. Яа. За хөрөмжийн шар тийм ээ. Нодныгийн төрүүлсэн шар тийм ээ. Тэр нь сөрүүлж өгөн да. Хоёр доор явна. Хоёр доор явна Чинбатын шар тийм ээ. Гөх тийм ээ гинэ. Энэ өөрхий одоо юм тэмээ маань одоо хамгийн хурдтар давхад байгаа юм шүү дээ тий. Аа тийм ээ. Тий. Цогхороо нэг явдаг юм тэгээ цогхгүй гүйж ижил тийм ээ. Энэ ордон байдгаа. Одоо юу хөөс энэ. За энэ одоо бас л тэгээд уяа алдан соёл галцсныхад байгаа бах л та. Аа бас. Гүхэрдэг тийм ээ бас байна. Одоо өөрөө сууцсан явна уу? Хөрөвдөрж өөрөө суусан байна. Хөрөвдөрж яврах шар тийм ээ. Өөрөө уяад өөрөө одоо унаад орж явна. Тийм байна. За араас нь одоо тэр дахиад нэг хөх тийм хэний тийм ээ. За тэр Чинбатын хөх тийм ээ араас нь ноднон айрагдсан Мөнх 2 удаан тийм ээ. Орж ирж байгаа 3 дээр. Эхний 5 тийм ээ. За тэний баяр мөгний улаан тийм ээ гэж Инкватор унсан улаан тийм ээ 5-т явна. Тан киний тийм дэмүүдийн даваасрангийн тийм ээ. 3 даар. 4 дээр юм байна. Тийм ээ бол одоо нэг бас сайхан байна. Бас сайхан байна. Ер нь өшөөч давхар сайхан. Бас ам ам энэ бас тааруулж явж байна бас. Тийм ээ одоо нэг төсвөртэй одоо. Тэг хүү одоо төсвөртэй. Манай Хөвсгөл аймгийн тайг тийм ээ байдсан шин бэ. Өөр тайгт. Ор за. Тийм ээ ер нь халуун газар ихгүй ямар ч газар дасан зогсож явдаг байх. Тийм баха одоо гүйдэн төсвөртэй. Гүйдэн төсвөртэй. Тэр Монголын одоо тэр цайны зам ам гэл одоо ер нь дээр үеийн худалдаа 8 ингээд одоо уршаа бүр ингээд одоо тий тэр болоос явахгүй одоо ганц ундаг болоод яг ингээд ачдаг ачиж тээж явжсэн мад жин тээдэг юм. Жин тээдэг. Монгол тийм байсан байгаа шүү дээ тий. Одоо бас тэгээд Эхний түүхэнд одоо баг бичигдэж шүү дээ тэгэж хол одоо жин тээж явсан. Тэрний өв уламжлал болгоод манай одоо энд чинь тийм ээ хомнуулж уралдуулдаг юм шүү дээ. Одоо. За жоох уршаага жоох чичгээд. Одоо тэмээ уралдаа дараа нь одоо юу болох вэ? Танилцуулаач. Тэмээ уралдаад тэмээ хомноод сайхан госын тэмцээн болно тэмээтэй. Тэгээд дараа нь юу болоод сайхан ат чадгаруулна. Гэж байгаа. Шагаа шүүрнэ гэсэн үү? Тэмээн дээр шагаа шүүрхийг энэ жил шинээр оруулсан. Шинээр оруулсан. Тэр нь одоо ширээн дээр тавьж байгаа тийм. Ширээн дээр тавьж байгаа тэмээн сонгооч. Их сайхан өв соёл байна шүү дээ. Тэр манай монголчууд одоо гэр бүлээрээ ирээд одоо жил болгоны 20 сарын 20 сар гаргаад болд юм байна шүү дээ тий. Тэ над нь 2 сар гаргаад цагаан чулуу суманд ирээд одоо энэ сайхан монгол наадам болох тэр дундаа тэмээний сайхан наадмын өв соёлыг бас үзэж болох нэ. Тэмээний хоёр үзэж болох байна. Сүүлийн жилүүд бас энэ тэмээний наадам их сайхан өрн дээр бас сумаар нутгад бас хийдэг болсон байна. Говийн аймагуудад хийж одоо сайхан одоо дэлгэрч цаашаа өв соёл маань дэлгэрээд явна шүү дээ. Малчин түн маань сайхан идэвхтэй болж ирнэ. За Хөрөг шар тийм ээ. Цаана одоо хэний тийм ээ. Мөнх хоёрын удаан тийм ээ. Нодны харилцаа удаан тийм ээ. Ам үүдүүд маань зэгцээд ороод ирж байна. Чимутын гөх тийм ээ 3 дахь яваад. За хайргийн дөрөв тийм ээ ер нь явж. Одоо нэ хайргийн 5 гээд одоо яг адилхан юм шүү дээ. Тийм тийм хайргийн 5 бол. За дөрөв тийм ээ бол ер нь одоо их сайхан зөрчиж явж байна да. Аа хөрөвдөржийн шар тийм ээ. Дөрөв тийм ээ. Бүр дөрүүлээ зэрэгцээд ороод. Тийм байна. Хөрөвдөржийн шар тийм ээ жоохон өлдөнгөө аятай. Аа тэгж. Даваасрангийн Яста явн чангарч энэ дээр хоёр. Даваасрангийн гүрэн тийм ээ ерөнхийдөө өнгө авч байна да. Шин бодзын гөх тийм ээ. Тийм байна. Хүчтэй байна. Тийм байна. Энэ нэг тэний хөрөвдөржийн шар тийм ээ. Тэний тийм ээ цаа. Мөнх хоёрын ордуулаан тийм ээ. Нодны ордуулаа тийм ээ. Тий, хордуулаан тийм ээ. Нодны айрагдсан тийм ээ. Айрагдсан. Тий. Хөрөв тийм ээ нэлээ явж байна да. Араас бүр дурж байгаа. Хөрөвдөржийн шар. Тийм ээ орж ирж байна. Шар тийм ээ орж ирж байна. Энгийн төрүүлсэн шар тийм ээ. Цаатлын дөрөвд яваадаа тийм ээ хэний тийм ээ. Тэр мөнх хоёрын улаан тийм ээ нодны айрагдсан тийм ээ. Аа зүг зүг. Таны тийм ээ одоо хаана вэ? Аа миний улаан тийм ээ энд үлдсэн юм байлгүй дээ. Хэдэн жил тийм ээ уралдуулж байна? Аа манаас ерөөсөө ноднонгоос л хойш. Ноднонгоос хойш хоёр тэмээний баяр хийж байгаа. Хоёр төсөлдөө явж байна уу те? Тийм байна уу? Аа тэгээд одоо уламжлуулсан сайхан өргөн дэлгэр дэлгэрч болтугай гэж сайхан өрөөж байна. За өрөөд орлоо. За ингээд барайны газар та бүхэндээ сайхан хатан тэмээний хоролдооныг үргэлжлүүлэн хүргье. Мөнх хоёрын улаан тийм ээ. Мөнх хоёрын улаан тийм ээ юу? Мөнх хоёрын улаан тийм ээ төрүүлж ирж байгаа юм байна. Сайхан орж ирж байна. Тийм байна. За ингээд Чинботын гөх тийм ээ хоёр. Нодны харигдсан тийм ээ энэ улаан тийм ээ. За Чинботын гөх тийм ээ хоёр. Чинботын гөх тийм ээ хоёр. Гуравт Даваасрангийн гүрэн тийм ээ энэ орж ирж байгаа юм байна. За хөрөвдөржийн шар тийм ээ дөрөв. Дөрөвт орж ирлээ. За тавын тийм ээ орж ирэхээр болоо. За одоо хайргийн тавд хоёр тийм ээ зэрэгцээ. Хэний хоёр тийм ээ харагдаж байна? Танихгүй байна арай болоогүй. Хурдан актууд. За хайргийн тавд. Манай тийм ээ. Танаа тийм ээ юу? Оо за. А энэ болохоор киний Баяр мөгнөгийн. Тэний хороо. Баяр магнаа гүрэн тийм ээ. Инх Баатар. За, өөрийгөө сайхан танилцуулаарай. Тэмээний угшлаад хаанасаа гаралтай вэ? За, намайг Мөнх хоёр хүүхдэд 40 дөрж гэдэг. Тэмээний өгшил маань манай чон батхын сүргийн өгшилтэй. За. Хэдэн жил унж байна? Уралдаад ноднон л уралдаад ингээл 2 жил. 2 дахь жилдээ явж байна уу? За, энэ Тэмээний наадам ер нь ингээд үргэлж цаашдаа зохион байгуулагдаад явуулаас хэр байна? Сэтгэлээ бол. Сэтгэл сайхан байна. Энд зохиогдоод байвал улам тэмээний уралдаан мөргөн дэлгэр байхаа. Мөргөн дэлгэр олон сайхан өв соёлууд одоо дэлгэрнэ тийм ээ. За, нас хэдтэй вэ? Нас 14-т. За. Одоо тэмээг ингээ унаа явж байхад одоо бас ам маань ингээл татаа сулруулаад бас явхад баг тий. Мөргөн шиг. Тэгнь. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. За, сайн байна уу? За, баяр хүргэе. Хоёр торсон уу? Тий. За, өөрийгөө танилцуулаач хэндөө. За, Мөнх хоёр хүүхдэд хогдорч гэдэг. За. За, тэмээний наадам их сайхан болж байна. За, сайхан сэтгэлээ болж. За, сайхан байна. Одоо хоёроор боллоо. Барианаас гараад ер нь бол тэгээд нэг урд нэлээ явж байгаа даа шүү дээ, тий. Явн чангарлаа шүү дээ, тий. Манай Чумбаах хөгжилтэй тэмээ байгаа. Аа, за. Тэгээд тэднийхээс авсан бас хурдан тэмээ. 2 тэмээ байгаа. 3 тэмээ ч байгаа. Хэдэн жил унж байна? За, 2 жил. 2 жил унж байна уу? За, энэ наадмын одоо сэтгэлээ болж байгаа юм байна. За, энэ сайхан болж байна уу? Энэ гол болсон тэгээд. Үргэлж одоо тогтмол сайхан зохион байгуулалт яваасаа гэж бодож байна уу, тий? Аа, тэглэгүй яах. Одоо тэмээний соёлч бас Монгол улсын бас нэг өв соёл дийлгэрч шүү дээ, тийм ээ. Таван хуршуу малчин тавуулаа өөр ингэсэн өв соёлтой. Яг түүний адил, тийм ээ. Одоо ингээ унаа явж байхад одоо яах вэ? Бас ингээд уяас ам амын одоо бас ингээ татаа бас мортой адилхан. Тий, ер нь тий. За. За, дүүдээ амжилт хүсье. За, баярлалаа. Сайхан тэмээний сайхан өв соёлоо тээж явж байгаа. Олон сайхан тэмээчд малчид бас ирсэн байна. За, бүрдэрж агчтай нодлон тэмээ төрүүлсэн. Төрүүлсэн. Энэ жил одоо хам хэдэд орчлоо? Аа, энэ дөрвөөр орчлоо. Дөрвөөр орчлоо. Тий. Аа. Одоо олон жил үйж гин үү? Аа, нодлогоос эхлээд үйж гин. Тий, нодлын жил 2 жил. Тэмээг ер нь үйж цооход бас адуунаас арай мэдээж бас өөр байгаа. Аа, арай өөр байгаа тий. Талаас нь таваас гэж тайлбарлаач. Аа, тий, одоо тэмээ болохоор нөгөө хүүхэд бүгд хөөрцнөрөө үйж ундаг болохоор зүгээр юм байна оо. Өөрөө соогоод өөрөө унаа явчихд юм байна шүү дээ. Өө тий, өөрөө соогоод өөрөө унаа явчихд. Аа, эмэгтэй хүн ч унж болно. Тий, эмэгтэй хүн унж болно. За, энэ тэмээнийхээ талаар сайхан танилцуу. Таны унаган тэмээ юу? Оо, энэ миний батхан тэмээ. Аа. Одоо уяа сойж мож явхад одоо тэгээд одоо бас уяа сойлгор бас ингээл бас тааруулна биз? Оо, тааруулна. Аа. Тэгээд гитар үлжин унаал тэгэл тавиал ойр зур хөдөлгөө тонь малны цаагуур унаал. Аа. Адуу мал тэмээ малны цаагуур би бол байнга малдаа унцдаг. Тэгж яхтаа одоо тэр уяа сойлгоо тааруулж байна. Хурдан тэмээг ер нь ингэж бас адуу шиг шинжих юу бас байна уу? Аа, байгаа. За, та тэр талаас нь бас нэг хэлж өгөөч. Тэгээ нарийн шилбэтэй. Шилбэн нарийн байна. За, сайн байна уу? Сайн байна. За, баяр хүргэе. Аргийн 3 дахь ороо. Өө, тэглээ. За, хэдэн жил тэмээ уралдуулж байна? Өө, нодлон нэг үдэл энэ жил. Сумынхаа 2 дахь жил. Тий, 2 дахь жилдээ л болчих. За, нэр алдраа танилцуулаач. Эний нэр алдар Чампрлжин даваас өрн гэдэг. Аа. Тий. Малчаа. Малцын чавцаг агаар. Өө, зөв. Залуу малч. Аа, залуу малч. Аав нь одоо хин гэж үү? Аа, манай аавыг Чампрлж өгөөд Улаанбаатар хотод байгаа. Өө, зөв. Тий. Тэмээг ер нь ингээд уяа соолгоор бас тааруулахад бас цаанаа бас л адуутад адилхан баг тий. Өө, тий, адилхан. Талаас сайхан танилцуулаач та. Тий, одоо тэгэл тэмээгээч барьж байгаа сайхан көнглөөл. Тэгээд ойр зөөр явуул, хол мол юмд явуулаа. Тэгэл айл болох гидсийн татуулаад. Тэгээд жоохон көнглөгөөс асна. Тэгээд соогоол тий. Энийг сая нэг хэдэн хоног юу бас арай жоохон дутаах шиг тэгээ унах гээд байгаа юм. Нэг сайн амцгаа гэтэл байгаа. Аа, зөв. Тий. Энэ наадмын талаар сайхан танилцуулаач. Өө, өнөөдөр янз гоё байна. Хангаад сайхан байна. Гоё дулаахан шуургаас эхлэхгүй их гоё шүү дээ. Энэ таван хошуу мал чинь өөр ингэсэн өв соёлтой тий. Тий. Тэгээд энэ тэр дундаа тэмээний энэ наадам гэдэг бол одоо бас л тэмээний өв соёл. Одоо яг л одоо энэ дээр хазаар ногт гэдэгтэй адилхан, имэйл гээл явдагтай адилхан өөрийн гэсэн одоо хэрэгслүүд нь бас өөрийн гэсэн одоо соёлтой тийм ээ. Тий. Энэ сайхан тэмээний өв соёлыг одоо Дэлгэрүүлэхийн тулд одоо энэ сайхан тэмээний наадам бас зохион байгуулагдаж байна. Дөнгөж эхэлж байгаа юм байна. Сайхан соёл түүхийг одоо суурь болгож тавьж байгаа юм байна. Харин тийм байна. Тэгээ би нодлон нэг тэмээ уяад тэгээд нодлон 6-гаар ягаад энэ жил дагаан хэ ямар ч цай хэрэгэлтэй боллоо. Тэгээ гоё баяртай нөө. За баярлалаа дүү. За амжилт хүсье. За та нар ч гэсэн амжилт хүсье. Одоо энэ Бүдүүн хат шиг ийм цул молоо шараад байгаа юм ингэдүү. Нэмгэн гэхээр алийг нийлээд байна. Энэ жоо тарга мооттой жоо нэгэн таргатай л байхгүй. Аа одоо юм жоох бүдүүн бөөрки бүдүүн биш гэсэн үг үү? Хатгаа гэсэн үг үү? Тий. Аа зөв. Өшөө юуг нь харах хошуу шомбор байна гэсэн үү? Аа тий хошуу шомбор. Тэгээ зарим нь бол шүргэрдүү хошуутай тийм сайн байдаг гэдэг. Янз янз л тэгдэв би бас сайн тийм юм мэддэггүй. За хэдэн жил мал малж байна? Оо одоо нэлээд хэдэн жил мал малж байна уу? За. За баяр хүргэе. За баярлалаа. Айргийн тавд орлоо тий. Тэглээ хойноос сэтгүүлээр гал орж ирлээ. Хойноос сэтгүүлээр. Тий. Нас залуу болохоос бас тэгээд орлоо да тий. Бас нэг одоо хэдэн 23 хийдийн жингийн бас нөлөөд өгөө юу? Эндээ байгаа л. Хэдэн жил тиймээ унж байна одоо? Өө би ер нь багасаа ер нь тоолж байгаагүй. Ааха. Тоолж байгаагүй. Гэхдээ наадманд. Наадманд анх удаа унж ийн юу? Тэвний баяр одоо юу? Тий. Энэ жил унж ийн үү тий? Тий. Өө зөө. Анх удаа унаа тэгээд айргийн тавд орж штэ тий. Тэглээ. Сэтгэлээ уулзаж. Оо сэтгэл гоё байна өө ер нь. Тиймээ унаад ингээд давхад ер нь ямар идэм бэ бас. Гоё идэм байна. Аа. Ер нь гоё. Энэ ба сайхан Монголд одоо бас энэ өв соёл гэдэг их ариун юм шүү дээ тийм ээ. Таван хушуу мал бол өөр өөр өв соёлтой. Тэр дундаа өнөөдөр тэмээний наадам гэдэг чинь энэ тэмээнд одоо зориулсан энэ сайхан тэмээгээ хүндэлсэн тий. Энэ тэмээний өв соёлыг дэлгэрүүлсэн одоо энэ тэмээчин бөгөөд энэ тэмээдээ зориулсан сайхан наадам болж байна тий. Тийм сайхан болж байна. Одоо 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм шүү дээ тий. Тэгээ нодно би хотод байгаа ирчээд байгаа энэ жил оролцож байна. Өө зөв. Цаашдаа Монголд ирээдүйд ямар мэргэжилтэй хүн болох вэ? Би уламжлалтын эмчээр сурдаг. Одоо 3 дахь курс. Өө зөв. Тий, амралтаараа ирсэн л. Аа. Төгсөөд одоо хаана ажиллах вэ? Төгсөөд ер нь яг шийдвэл байна. Ойрхон л ажиллая гэсэн бодсуулаа. Аа зөв сум орон нутг руугаа чиглүүл тий. За зүудээ амжилт хүсье. За баярлалаа. За. Миний ажил ч гэсэн амжилт. За. Завцаг багийн хамт олноос зохион байгуулж байгаа энэ тэмээний баярын үйл ажиллагаанд нүүдэлчдийн соёл иргэншлийг түгээн дэлгэрүүлэх, таниулах зорилгоор нийт тэмээчтэй энэ өдрийн баярын мэндийг дэвшүүлж амжилт хүсье өрөөё. За сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За өнөөдөр бас Зохон аймгаас оны өмнө шалруулдаг аймгийн сайн малчдын шагналыг бас гардуулахаар ирээд өнөөдөр бас Төмөр Хоёргойд бас аймгийн авраг малчныхын шагналыг гардуулаад өнөөдрийн энэ Жавцаг-огийн тэмээний өдөрлөгт оролцож байгаадаа бас туйлыг баяртай байна. Тэгээд манай Цагаан жалууд сумынхан мөн тэр дундаа энэ Жавцаг-огийн бол бас тэмээний соёлыг түгээн дэлгэрүүлэх энэ улсад бас өргөн дэлгэр сайхан оролцдог юм байна гэдгийг бас харж байна. Сая бас тэмээний уралдаан боллоо. Үнэхээр бас сайхан зүйл байна. Тэгээд нийт энд цугласан тэр захиргааны болон ард иргэд та бүхэндээ удахгүй болох сар шинийн мэндийг өргөн дэвшүүлээд эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За та бүгдтэй энэ өдрийн мэндийг хүргье. Сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Ахтан тэмээр хурдан байгуултугай гэж сайхан өрөөе. За эсгээ туурахтан нэвтрүүлэг Монголынхоо 10 аймаг 80 гаруй сундуудаар 22 оноос хойш өнөөдрийн хүртэл 4 жил одоо тооч Монголынхаа өнцөг болонд очиж малчин түмнийхээ өв соёл үүх түүхэн одоо Улаанбаатар хотын TV5, 5 Эрдэнэ, MSC, Mass TV, TV7 гэдэг одоо улс даяар одоо үзэгч түмэндээ хүрээд 240 гаруй ангитай нэвтрүүлгийг одоо хүргээд байна. Энэ сайхан тэмээний наадам, өв соёл, үүх түүхийг бас тээж яваа малчин түмэндээ улс сумынхаа нутгийнхаа эрд ардаас их талархаж байна. Үеийн үед энэ тэмээчин наадам өргөлж үн мөнхөг тэнгэр шигэ мөнхөд сайхан оршихуйт тугай газар газраас олон сайхан хүмүүс өргөн дэлгэр бас сайхан үзэж таван хошуу малн 10 бодоо шигээ харивжиж гал голомт нь хөх чонын дүрстэй мөнхөд ордорч морж илдээ сар шиндээ сайхан шиндээрээ гэж сайхан өрөөж байна. За баярлалаа. Тэмээ гэж даатварсан таатай далдаас архан сүртэй. Гоо сайхан биетэй 32 зогдортой шилдэг тайлаг, шил баг инг тормны чин буян гişиг дэлгэр түгэ. Тэртээ энэ жавцгийнхаа говийг тэмээгээр нь дүргэж, тэл татсан зэлээ батхоор нь дүргэж, төдөлгүй төм хөрхийн өлжөдөө сайхан өрөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлээ. Ингээд та бүхэндээ зориулаад Тишинхэн жанжин гэмээг сайхан дугаар мэндчилгээ дэвшүүлье. Энд хорон цоглосон та бүхэндээ эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсэн гэрээё. Сура бүхийг нь гангангээ суудад явдын зөөлхөнгээ зүрээр бэлчсэн тэмээн дуунаас суман хүрэн атыга байрва. Тишинхэн жонжон, тишинхэн жонжон, тишинхэн жонжон жонаби. Морин хон шиг амгалангээ нугын цэцгэс шиг амхлэмгээ нутгийн олон огтын дуунаас нууцхан чамдаа сэхлалдарва. Тишинхэн жонжон, тишинхэн жонжон, тишинхэн жонжон жонаби. Тишинхэн жонжон, тишинхэн жонжон, тишинхэн жонжон жонаби. За баярлалаа. Ингээд өргөжлүүлээ та бүхэндээ урлагийн гоо зүтгэлтэн Зэвар Удам багшийн маань аялгау Бадар хундаг хэмээх сайхан дуу гүргэн барья. Тэнгэрийн тэнгэртэй тунгалаг гомдоо. Багмай мунда одон тэтгэр анхаг тайвныг цагаан нарийн. Тэгээд тэмээн сүрэг маань түн бомбороо сүмөрж болтугай гэж хүсэе.